Unity Split лицензийг худалдаж авсны дараах алхам бол Unity Split гэрээ худалдаж авах юм. Энэхүү завраар бид Unity Split гэрээг Ultima Token-оор хэрхэн худалдаж авахыг харуулах болно. Ultima-гийн баг тогтмол төрөл бүрийн аян зохион байгуулдаг. Аяны хугацаанд dashboard дээр аяны бүтээгдэхүүндээ нэмэлт tab гарч ирдэг. Явагдаж буй аяны тухай дэлгэрэнгүй мэдээллийг та хүссэн үедээ манай Telegram суугаас олж болно. Аяны багцыг худалдаж авах үйл явц энэ заварт тайлбарласан таадил байхыг анхаарна уу. Ингээд DeFi сайт руу нэвтэрнэ үү. Өгөгдөл тохиргоогоор Unity Split Token-ийн хяналтын самбар нээгдэнэ. Та баруун булндах зохих товчлуурыг давшиж хяналтын самбарууд хооронд шилжиж болно. Хуудсыг доош нь гүйлгвэл та худалдаж авах боломжтой бүтээгдэхүүн жагсаалтыг харна. Split гэрээ худалдаж авахын тулд Unity Split Contracts tab руу очно. Өөрт тохирох гэрээг сонгоод Purchase буюу худалдаа авалт товчлуурыг товшно. Төлбөрийн арга сонгохыг санал болгох цонх нээгдэнэ. Ultima гэдгийг сонгоод хоосноодыг чагтаж нөхцөлийг зөвшөөрөөд Purchase буюу худалдаа авалт товчлуурыг товшно. Нэгдсэн цоохонд Ultima Token-оор заасан үнийн дүн ба заасан дүн шилжүүлэх хэрэгтэй хэдвчний хаяг харагдана. Гар утасны аппаас гүйлгээ илгээхэд зориулж хаяг нь мөн QR код хэлбэрээр боломжтой байна. Төлбөр хийхин тулд шаардлагатай дүнг заасан хэдвч рүү илгээнэ үү? Дэлгэц дээр харагдаж буй яг тэр дүнг илгээнэ үү? Төлбөрийн мэдэгдэл гарч ирэхийг хүлээнэ үү? Болчихлоо. Та Split гэрээ худалдаж авлаа. Гэрээ худалдаж авсны дараа таны хяналтын самбарт Split License Usage widget дээрх утга өөрчлөгдсөн болохыг та харна. Худалдаж авсан гэрээ мөн My Contracts хэсэгт харагдана. Танд асуулт гарвал тусламжийн албанд хандаарай. Бид танд дуртай яа туслах болно. Ажлын амжилт хүсье.